Хой оюуна. Чи тааштай. Оги. Гү чи ч одоо юу ямар амар богинохоо юу бүх өмсч юм бэ ой. За юу сүртэй. Наа чи стандарт гэж нэг юм байдгийг ой. Зүгээр наад өөртөө ингээд захид. Наад чи дарга харуул уурлаа шүү дээ чи ой аа. Зүгээр зүгээр би өөр дарга хийж. Зүгээрээ зүгээрээ л гэдэг юм чи ямар учиртай. За гоё наа. Оо дарга ирчи за. Хой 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 хой. Сайн байцгаана. Оюуна оюуна юбка өмсөө чи юун давуу уйлцсан юм бэ? За сайхан амсан дараа. Сайхан сайхан сайхан. Юу дарга. А Юбка өмссөн шүү дээ. юу гэсэн үг худлаа маяглаад ботолко доош нь татчаад маяглаад чи. Бээгүү би юм яатсан. Таар ингээд захиад ойлцсон За болохгүй шүү. А наа чи стандарт гэж юм байдгийг шүү. Харин би хилээ зогсчих дараа. Ойлгож байгаа шүү дээ. Тийм үү? Стандарт гэж байх хэрэгтэй. Болохгүй шүү. Чиний урд нь юу хийжсэн, яаж хийжсэн, энэ ямар ажил хийжсэн хамаагүй шүү. Бас тийм үү? Чи байгуулга шүү. Чи болохгүй шүү. Чи. Одоо хүмүүсээс гомдол ирж байна. Танаа тэр оюунаа чи ерөөсөө хүмүүстэй инээж ярихгүй байна. Бүгд бүгд стюартсууд инээж ирж орцгоо сайхан сайхан аялаарай. Танаа оюун айгүй төгшөртэй нэг чи чамаг. Орч ингүү цаа сууцгоогоорой. Одоо нислэн шүү. Аюулгүй хаалга тэр шүү. Тэгэл айгүй амар ярьж ийн гэж чамаг. За. Хой инээ ойлгож байна уу? Хүмүүс чамайг хэр тайвширлыг авч байгаа шүү дээ чи. Онгоц тэгэл агарын урсгалд ороод дай ухад чи инээж явах хэрэгтэй байхгүй юу? Хүмүүс тайвширна. Яаж ч байсан цагаан бариад инээгээд байж байгаа хэрэгтэй мэдээ. Онгоц юу руу ч явчихсан инээгээд л ойлгож байгаа шүү дээ. Юу ч болсон инээсэн чигээрээ. Дараа танихад амар шүү дээ ядаж. За. Өө хөрх юм оюун оюун доо гэд ингээ байж ш. Ойлгосноо? Сайхан инээ. За. За. За за. Дарга бүх юм бэлэн шүү. За онгоцоо шалгачнаа. За. За. Пү. Яасан? Юу вэ? Толио алдсан байж төө. Юу? Толь. Хүч тол байсан юм уу? А үгүй онгоцонд байдгүй шүү дээ. Йоо ёо ёо. Йоо. Машинтайгаа андуурж шүү дээ чи нөгөө. Би чи машинд ороод байнга толио шалгадаг байхгүй юу? Оо өчтөр байсан юм да гэж яг худлаа ярих гэж би. Йоо. Хэзээ онгоц ухарч исэн. Харин тийм ээ дарга. Юм уу? Баллаа ши баслаа. Хүч дарга. Хэдэн асуух юм байна. За. Энэ улаан гурван код. За, энэ гурав. Тэ? За. Энэ ямар учиртай? Энэ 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 энийг би бас сургууль төгсөхдөө багшаас асуугаагүй. Тэрнээс хойш асаадгүй юм уу яшиг. Оо, Тэгтээ тэргүй онгоц өөрөө тэгэл болоод байгаа чи бити гар хүрээ заа юу. Хүрээ тийм юм Тийм тий. ээ тийм ээ тийм ээ тийм ээ. Хүч дарга. А Энэ онгоц чи ер нь хэдэн километр цагийн урд явдаг юм бэ? онгоц ч одоо нэг 750 км цагийн урдтай явна да. 750. Тий. Хүүч бараг нисгнэ. Чи нисэж байгаа үсттэй Хөө тэгээд. нисгнэ. Хөөрөхтэй гэж аахгүй. Тэгээ хөөрж байгаа үсттэй. Хайр чи за за уучлаарай. Биш нэр. Агуудаа нисдэг болохоор сандраад их юм аа. Догтлоо, догтлон, догтлон. За. А. Юу хүмүүсээ оруулчлаа. Аюулгүй зааварчилгаа хөө. За тэгээд ээ. За. За. За зааварчилгаа өгчнөө. Энэ бүх юм ангасаа асууж чад гоё. Хүүш. Караоке дуугаа юм шиг байдсан шүү дээ. Ингээл. А. Дарга. Зааварчилгаа өгöd байгаа юм уу? Тийм шүү дээ. Наад чи одоо урд нь баар нь тайчч байсан юм билий. Оо, Гараг тайчин дөө наад чи одоо. оо за солиор үлээ. За. Энэ оюуныгийн ээлж дээр онгоцны билет олддоггүй шүү дээ. Тийм үү? Битүү ирчүүд. Оо за гац мацыг бол хоёр заадг юм. Амар бүс мүс зааж байгааг нь харууч ээ. Оо яа яа. Янзтай шүү дээ. За. Болчлаа. За. Юу мөнгө? Хоёр сая гоё юм үзээстэй. Болоорой чи. Экважихнасаа чи болоорой. Залт. За. За хүмүүстэйгээ сайхан. За, за татах уу нисгүү. Яа юм. Өнөөдөр ер нь нисэх хэрэг байна уу? Яасан? Амар аянга цахилгаатай бороо орж шít. Харин гоё шүү дээ. Харин харин сүртэй байдаг хгүй. Аа. Зориуд аянга цахилгааны хажуугаар өнгөрөөд диско хөгжим тавиад оюуныг бүжиглүүлэхэд яг бааранд байгаа юм шиг байна. Яа. Бас. За. За нисэндээ. За татъя татъя. За одоо юу яаж та дандаа баруун эргэн шүү дээ. Зүүн эргэх гэж орчод байгаа шүү дээ. Үгүй тарга би ерөөсөн наадах чи ойлгохгүй байгаа юм. Одоо энэ зүүн аймаг явах дээр чи тэгээ яаж явах юм? Баруун аймаг руу нисээд дэлхийн бөргөгийн тойроо зүүн талаас нь орж ирнэ шүү дээ. Оо за туслахаараа салаа явчих юм шиг. Туслахаараа сална шүү дээ. Аа, Одоо энэ ховдын агаарын зам гэж битүү дэрчих нүр яа. Тэр яагаад ивчих? Тэр нөө ачааны онгоцууд ивдээ ичихгүй юу? Аа За татах уу? За татъя татъя. За ээ янзтай. Бүртэн хүрээгүй уулсын За Үүлэн дунд янз юм байна. Үүл Автомат дээр тавьчих уу? тэгээ автомат дээр тавьчих. Үүл үсттэй чи хүн тамхи татаагүй үсттэй чи манайха. Үүн штэ дараа. Үүл үлгүүтэй чи. Онгоцоо шинжлэхгүй бас л аа зай завсартай болчихжээ. За одоо чи юу ах та ингээл яваад орчих штэ. Янзтай. За явж өгөндөө. За тийм маш. Үгүй. Даа. Аа өнөөдөр хурим хийж байгаа юм. Тэгээ бүгд аз жаргал хүсээд нэг барьчих. За за яг уу уг нь ингэдэггүй юм да. Эквач дотор орчих ингэдэггүй юм да. За. Хамаагүй орж болдгоо шүү яа. За. За верч. За хоёр дахь даалж жаргал үсээ би энэгээ харж амьдраарай. Хамаагүй ууж ич болохгүй мэд бас хамаагүй орохгүй. Оо за ойлголоо. За. За янз ингэ сайхан тохироо за. Йоо ёо ёо. Эй. Чалаач чалаач. Төрөх гээд байна зогсоорой. Юу? Тэр үхэн тэр үүлэн дээр зогсоодох л доо. Үүлэн дээр зогсно гэж юу вэ? За за өвтгөө болчлаа. Я, Хөөе я, жолооч. Танаа онгоцон дотор чи хүмүүс нис төрчих юм бол үнгүү насаараа явах эрхүүн гэсэн үү яасан? Юу тийм юм байт юм уу? Аа. Хүмүүс нэг тийм юм яриад Харин байдаг. Онгоцон дотор төрвөл насаараа тэр хүүхэд нь онгоцонд үнгүй нисдэг гэлүү аа. Наа чи 100 яриа заа юу. Бод бод бод. Тийм үү? Тэгээ одоо хаашаа автобусан төрүүл яхаа насаараа автобусан үнгүй явах юм уу? Харин тий. Одоо нэг хаашаа эрүүл жүлэх төрөх юм насаараа эрүүл жүлэхтэй амьдрах юм аашаа. За. Яа. Боо яар боо. Ийш Наа, хамаагүй тийм орохгүй байна. хоо энэ. Ийм том гинцтэй бити наашаа ингээд орж ирэл ягсан. Ой, сайн байна, сайн. Амар сайн байна. Түргэн дуудсан 103. 103 103 саяны урд дуудсан. Ой, зүрдсэн байсан шүү. Ханаас ороод ирээ. 103-ыг яаж орж ирсэн юм бэ? Хааны. Юу? Хааны. Гал гараад байгаа юм шүү. Гал гал биш ээ. Үүд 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 үүд. Энэ онгоцон чи одоо юу хүмүүс яваад байгаа юм бэ? Яагаад энэ хамаагүй Хоёулаа гэр бүр ингээ замбрааг бол. Хай. Яв. Аав ээж төрөөч. Ийм зогс. За мэрэгэр. Биш үлээ. За. Уугаагүй. Биш үлээ. Уугаагүй. За энэ хойгор уусан юм байна уу? Энэ цагтаа одоо хаанаас орж ир шалгаад байгаа. Энэ За хоёроо гой шин бараанууд үзхөө. Юу шинэ Шин энэ бараа. ямар наран туул юм уу? Цаашаа. Альо тарга би очоод байна. Ямар гизүү юм бэ та Юу нар? бодоод байгаа юм бэ? Та нар хой. Жолооч одоо яг төрөх гээд шүү. Яах юм бэ? Одоо намайг төрүүлэх л та. Би яа түрүүлэх юм байж. Наа чи нэг эмч байгаа шүү дээ алив. Олдохгүй байна. Олдохгүй би их өрж авах хэвээр. За болчихлоо доо. За за за. Ээ за. Үгүй төрсөн юм уу? Өчөд өгч. Боёгийн боён гэд нэр өгчөрөө. За. За дарга татахгүй. За татъя да. Татъя. Ээ сайхан буучлоо. За гоё шүү дээ. За сайхан газарлаа. Янцтай. За зорчтой болго. За хүмүүсээ болгоорой. За тэгээ. За. За өнөөдөр шаасаа. За одоо хэдүүлээ. Юу хийж хийж байгаа? Багш, багш, манайхаа багш. Дөнгөж нэгдүгээр курс юм байж онгоцонд хамаагүй орж болдго юм уу? Онгоцоо цэвэрлээ байж гэсэн болохоос онгоцонд ороод тоглох гэсэн би та нарыг. Хувцтай л. За. Багш. Яг бид нар хизээ нисэх юм бэ багш? Та нар ихтэй онгоцоо олигтойгоо цэвэрлээ сурчих мэдөө. Аха. Дараа нь нисэх юм ярина. За. Намайг нэг залуу гэд бити илэг өрөөд байгаа та нар. Тийм байхгүй багш. Тийм байхгүй. Дуух юм биш. Уушлаарай багш. Уучлаарай агш. Уучлаарай багш. Цаад чай эзэн бэ. Бууцсан Аа бууцсан. манайх нөө Яргуул гэсэн штэ. яг жинхэнэ ниссэн юм шиг боллоо шүү дээ. Хүш хүш тэгтээ энэ нисгч явчихсан амар гоё харагдчих. Гоё харагдаж байгаа шүү дээ. Гоё харагдчих. Хотоор хэдүүлээ жоохон ингэ явуул яасан юм. Өнөөдөр худлаа ингэ жоохон явчих Жоохон л яа. хангарчих юм уу? Хүмүүс хүмүүс хараад нисгчнэр явж штэ л аа. Тэгээд хүмүүс яаж бод айгүй чангаар Франц нисэх юм уу Герман нисэх юм уу өнөөдөр? Баяршгаа өнөөдөр нэг Америк орчод ирээ л та. Аа хувийн онгоцтой юм чи хизээд ниссэн яах вэ? Гоё хэлтэй хэдүүлээ. Ой ингэ. Өнөөдөр энэ уцтай хэдүүлээ шоу тий. Аа. За. Яа тий тийм биз дээ. Өнөөдөр гоё шоу хүмүүс хүндлээ шүү дээ. Суу муу аа инээ тэрэ. Эхнэрт би хэлж чинь өмнө говь нислээ. Өнөөдөр ирэхгүй нэ гэлч аа. Тэгүү. Аа. Найзуудаараа ангиараа. Аа. Өнөөдөр нэг насгаа авъя л да. Тэгээд л да. Шинэ үе продакшны бүтээл жаргалтай байх нь чухал инээдмийн entertainment шоу тоглолт соёлын төв өргөөнд өдөр бүр 19 цагаас шинэ үе продакшн онлайн захиалгыг ticket цэгэмэн 1900 1800 үнэгүй хүргэж өгнө. Ерөнхий ивент тэтгэгч Walrus Apartment ивент тэтгэгч Хатан хоёул шинэ үе продакшн жаргалтай байх нь чухал. Би нэрээ үнэхээр аттай эмэгтэй юм аа. Яг 30 насныхаа босгон дээр өөрийнхөө хүсэж мөрөөдөж исэн залуутайгаа гэрлээд гэтэл зарим хүүхнүүд яадаг гэж яана 30 хүрлээ оройтлээ гэж сандраад идэг. Тех ерөөсөө хэрэггүй шүү дээ. 30 настай эмэгтэй хүн гэдэг бол 12 жил хөдөлмөрсөн ажлын туршлагатай 18 настай бүсгүй байхгүй юу? Өөрийгөө ингэж өөдрөөр бодох хэрэгтэй. Ер нь чи амьдрал руу инээмсэглэж харах юм бол амьдрал чамд томоос том инээмсэглэл бэлгэлнэ. Ай, FM-ийн хөтлөгч юм аа аашээ. Гэртээ ганцаараа анхаараа ингэж уянгалаад дуусах юм да. Игчээ. Хүй, Игчээ. аашээ. Миний золцоо. За сайн уу игч минь ээ. Сайн уу, за сайн явж ирсэн үү? Олон жил уулзсангүй шүү дээ. Ямар том болцсон юм бэ чи Том чинь? залуу болцсон байна уу? Би чамайг хардаг байгаа чи нэг ийм жоохон залуу байсан. Жоох одоо. Би шууд 6 цугаал наашаа хот руу ороод аймгаа үдч чадсангүй шүү дээ. Тэгэлгүй яа тийм бэ? За, их чинь гол юм бүтээсэн шүү заяа. Нөгөөдөр ихэд миний дүү нөгөө нэг цагдаагийнхаа курстээ орно. Ингээд цагдаа боллоо шүү дээ. Шууд ингээд цагдаа олцдог юм уу? Тэгэлгүй Ямар яа гоё тийм юм бэ? бэ? Би чи ер нь ингээд яагаад цагдаа олно гэж юм дуртай Аа. байгаа. Тийм таньдаг найз нөхчин байт юм уу? Байгаа шүү дээ. Хэн байгаа? Нөгөө бата байцаа гэж байгаа. Юу яриад байгаа юм бэ? Тоглосон, тоглосон. Хичээрээ бити ингэж Хөөе, тоглоод. хичээ сонноос Аа. та одоо намайг зулцах мулцах гэхэ болил Тэгээ доо. хин гэхээ. Ийм хөгшин хар залууч чинь зулцах зулцах гэдэг тэнийг юм биш үү? Оо, сүртэй штэ чи миний хувьд бол ядах зулцах Би хэвээр. таныг баг багта тулка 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 гэдэг Тийш, байсан. хөөрхөн. Одоо ингэ тэгж дуудана. Одоо дараагийнхаа асуудалд орё. Аа. Их чин боё ахт нь хэлж чадаагүй байгаа. Уг нь нэг хэдэн сарын өмнө дуулгасан л та. Гэхдээ цаа чи нөгөө нэг айлын ганцхан болохоор жоохон хажиг гэртээ хүү амтан байх айгуу дургу. Хэлэхгүй яс би одоо хүргэ ахыг амьдралдаа нэг л удаа харж ирсэн шүү дээ. Харин тийм Хахаар ээ. айгаад идэгий. Ууртаа л да. Гэхдээ өнөөдөр ах чи ирэхгүй гэсэн нэрээ. Ирэхгүй мүү? Тий өмнө говь руу нисчихсэн. Тэгэхээр миний дүү манай гэртээ гэртээ агамшиг дураараа жаргаарай заа ёо. Болох юм уу? Болгүй яа. Өнөөдөр нөгөө кино мэн үзээс гоё жаргана. Тэгчээхдээ тусанд авчих заа ёо. За. Хоёлаа өсч орё. Аа за тэгье. Тэгээ би чамайг өстө гоё залуу Би жаргана шүү заа ёо. Миний дүү гэртээ дураараа жаргаарай. Их чинь одоохоо. Ойлголоо гэж. Туула! Ёстой гоё туула! Найзууд нэг газар сууж чамайг хүрээд иргэнэ. Хой, бүгд гэрүүлүүдээ авчаа туула! Тулка, Туул! тулка. Энэ одоо миний зүрээ юм баг та. Туула гэхэр туулка гэдэг ямар сан. Туула! Тулка энэ халаатыг өмслөө шүү. Юу вэ чи? Манайх мөн бичтэй чи. Аа? Хөөх янз. Яй. Тулка усанд орчлоо. Хөөх янз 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 ямар гоё юм бэ. Яй. Уучлаарай өөрөө юу юу вэ? А би би юу? Юу вэ? Зүгээр юу вэ? Зүгээр манад ингэ байж штэ та. Тий байж байгаа байж байгаа. Гэхдээ зүгээр сандралгүй зүгээр чи юу вэ өөрөө? Би нөгөө тулкагийн зулцг нь байна уу? Зулцгаа? Тий. Гэхдээ та миний халаатыг өмссөн. Энийг авах уу? Гэхдээ яг уу зүгээр. Авахгүй юу? За. Зүгээр туул өмссөн юм уу те? Харин өнөөдөр харин таныг ирэхгүйгээд тэгээ намаа нэг өдөр жаргаана гэсэн байхгүй юу? Жаргаана. Тий. Туул уу? Тий. Намайг ирэхгүйгээд те? Таныг ирэхгүйгээд нэг өдөр Зулцаа зулцаа. Тулкад юу ассан гэж сахны ус авсан. Яагаад байгаа юм бэ? Юу таа? Оо яана. Оо хараа ирсэн юм уу? Баригдсан хоёлаа. тань баригдчлаа. Өнгөрлөө. Яана уучлаарай хайрыгаа. Харин нөгөө нэг зулцгийн тухай хэлье гэж бодож. Чи өөш туула чи. Харин тийм ээ уучлаарай миний буруу. Үгүй. Миний буруу гэдэг шүү дээ чи юун та. Яана амар батаа юм би чи. Харин тийм лээ. Чи За хараа чи тайван байгаараа би энийг зүр ганцхан өдөр жаргаана гэж бодсон. Олон өдөр жаргаахгүй шүү дээ арай. Үгүй туула чи. Чи яагаад байгаа юм бэ? Йоо бүр үг олдохгүй шүү дээ. Ямар хэцүү юм бэ? Үгүй. Монгол үгсээсээ чи ийм төөх юм Чи бил. арай уурдах гэдэг юм биш үсттэй. Туула би бүр гайхаад энэ туула. Чи юуг нь гайхтай юу сүртэй юм? Ганцхан өдөр жаргаана гэж очны гачин царай гаргаж ирээд би хачин болж гин Тий. өөрөө гайтай юм шиг ирчээд Тий. ирэхгүй гэж тийм биз дээ. Үгүй чи туула чи ухаан санаа чи эрүүл үсттэй. Зүгээр энэ хараа би зүг зүгээр Ямар ирсэн. цагаан Юу яхаа тэгвэл юу би жаргахаа болчихоо болчих болчих болчих. Чиг тэг миний Ямар санаагаар юм бэ та хоёр чи. Хараа. Туула за битээ олон юм ярьдгүү. Миний үнэхээр зүрх дийлэхгүй юм шиг байна. За туула боли. За боли. Бүх юм бүх юм тодорхой боллоо заа юу. Чи надаас нууж явсан юм байна тийм ээ? Чамайг гэсэн хүн байдг юм бол заа юу. Намайг гэсэн хүн байдгийг шүү заа юу. За юу. Чи ингэж байгаа бол заа юу. Чи намайг ингэж байгаа бол заа юу. Намайг гэсэн хүн байдгийг за. За юу байна уу? Байна уу? Аа чи хүрээд ирэхгүй юу манад? Туул намайг доромжилж байна хүрээд ир. Үгүй наад зураг авалт маавал бүх юм хаяад ир заа юу. Зүгээр энд чухал юм бол чи ороод ир. За за туула. Чи хай. Ой, уучлаарай заа юу. Би Боёо. зүгээр уучлаарай гэж хэлчихье заа юу. Ийм юм байдгүй туула за. Юу? Хараа, хонгороо, хонгор би чамайг минь хин дээрлэхэд байгаа юм дээ. Хүүшээ чи гэсэн үү? Ой чамайг хин гэсэн байдаг туулаа гэсэн үү? Ой чам шиг туулаа хараагүй юм байна. Би бол секси туулаа. Чи бол сексгэл туулаа заа юу хөөе. Оо бас нэг ягаа юм одоод өвсч чи. Би бол янги яга. Чи бол гахаа яга хөөе заа юу. За за та хоёр яана вэ өөрсдөө бид харин хонгороо жарга явъя. Хонгороо. Туула чи гэсэн шүү. Би энэ бусгууд нөр өгөхгүй байсан. Одоо хамаагүй сэтгэлээ зүрхээ бие хамаагүй дуусаа. Явъя. Хонгороо. Буруу ойлгоод байна штэ та. Чи өөрийгөө манай хамаатны хүүхд гэж хэлээгүй Чи юм уу? хайгаад хэлж чадахгүй Юунаас юм чи. айдсан чи? Одоо яана одоо. Хараа хонгороо. За за гараа. Чи яаж байгаа юм бэ Оги? А? Яаж байгаа юм бэ? Би чамайг ах トゥ хамаатан садныхаа хүүхдийг дуудсан. Орж ид миний ахыг дээрлэгээд ахыгаа аваад гарахгүй. Юу амраг мамраг хайр болоод юу яаж байгаа юм бэ чи ахыгаа? Үгүй ахаа би нөө зураг авах гэсэн байхгүй юу? Тэгээ яг ийм увцтай дүүн гэхээр нэг сонин санагдангууд та шууд нууц амраг бол хараа гэсэн болорсон одоо яана. Чи намайг би туулын хувьд нэр төр, а? Мөр цагаан, нэр цагаан үлдэх байсан заа юу. Тэгэхэд чи намайг яаж байгаа юм бэ? Үгүй гэхдээ та нэг дээрлэхэд ам шүү. Гэр мэртэй хүү ажилласан юу вэ? Бүр даварцсан байгаа байхгүй юу? Тийм үстэй ахаа. Тэглээ чи зүгээр л би хамаатан садныхын хүүхд байна. Ахын минь яаж байгаа юм бэ? Гэл авчих аваад гарч болно доо. Үгүй ахаа би танаас нэр нэг юм гуйя. Юу юм? Би өнөөдөр найз залуутайгаа муудалцсан. Хоёулаа гоё энэ аргаар гэж та гоё нууц амраг болоод орно. Үу гоё. Юу яриад байгаа юм бэ? Хүн хэлээр мал хөлөөрөө гэж. Боё, боё, боё. Хараа юу гахаяга ороод ирвэ. Боё, чи нэг ганцхан үг сонсчихол тоо. Чи ерөөсө буруу ойлгоод байгаа байхгүй юу? Саяны тэр зузаг гэдэг чи манай авга ахт оржин дунд хүн. Оо яана. Би уг нь чамд нэгэд оны өмнө хэдэн сарын өмнө хэлчихсэн байсан санагдаад байгаа нэг өдөөнөөс хүүхд ирнэ гэж. Тэгс чи нэг гачин чигтээд секси дуулаач нэг юм орж ирээд тэр нь юу вэ хүнийг гахаяга маган шиг шиг. Үгүй туулаа. Үүд баймт бэ чи. Туулаа намайг уучлаарай. Туулаа тэгтээ чи бас сонсолтоо. Туулаа юу яасан бохоо чи туулаа эн чинь манай нөгөө цэцгээ их чи дөрөв охины нэг нь штэ. Дөрөв тоо нэг нь яг нөгөө загвар үзүүлээ зураг авахудаа яваад идэгэн штэ. Чи таньж үгүй юу? Би энийг амьдаа өөрийгөө өмөрүүлэхэд дуудсан чинь энэ гэдэг юм газраас ирсэн гахаа ягаан гай зүгээр. Хаашаа чи хүний амьдралыг эвгүй байдалд оруулаад энэ юм уу газрын гай усаа байсан. Туулаа юу гэж би чамайг хуурах юм бэ? Цэцгээ их чи том охин штэ. Яна уйлжсэн нь шууд инех ямар хэцүү юм бэ? Юу Оо сайн байна уу та? яана яана уучлаарай. Одоо чи тэр чинь хурим найр хийгээгүй хот ургууд би энтэйгээ танилцаагүй ах дүүс хамаатаа сатаа сайн мэдэхгүй болохоор ийм юм болж штэ. Чи өөрөө манай зулцыг Чи чи бүр 7 8 сарын өмнө ярьж ирсэн. Оги. Тэгээд За за за. Оги. Хайчва. Чи яах гэж ирсэн? Чи намайг гомдоогоо үсттэй. За, уучлаарай да. Хоёул жижиг юм дээрс муудалцсан шүү дээ. Хари. Хүш чи яасан чамаас салаад намайг хүн тоохгүй гэж бодсон За. уу? Үгүй, тоодог хүн бас байна. Хайраа. Үу, Оги. Миний араас гүгээд байгаа маа. За, за намайг Чи уучлаарай. надад Миний зөвшөөрч л дөө. Би байртай машинтай. Би хувийн онгоцтой. Харин тэ онгоцтой Чи бүр. надад зөвшөөрч л Үгүй, дөө. Оги, надад юу ч байхгүй л дээ. Гэтэ надад чамайг гэсэн сэтгэл байгаа. Хоёулаа болно шүү дээ. Чи сэтгэлээр яа Би чам хайртай шүү Би дээ. хаустай. Би хувийн хаустай. Би зарцтай. Миний зарц. Оо тий би нөгөө гахаа ягаан зарц байна. Тий. Миний зарц. Оги намайг уучлаарай. Хамаагүй би чиний зарцуулчих. Би манаачтай манай 24 цагийн манаач байгаа зулцах гэж. Аа. За за за. Чи надад зөвшөөр. За за за. За бэж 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 бэж. Гүйч. За бэж яха. Та мөнгөтэй төрхтэй баян цэцгэлэн байж олноо. Гэхдээ би хүсэл мөрөөдөлтэй намайг гэсэн залууг сонголоо. Yes. Баярлалаа. Чи намайг бит яхаж гомдоогоорой. Надад сонголт байгаа шүү. Харин тийм байна. Уучлаарай. Хайрлж яваарай. Чи миний зүрх сэтгэлийг тастаад аваад явлаа шүү. Солиотой жүжиглэж гинөө. Яана миний хайр ямар хөөрхөн юм бэ? Үгүй яах. О дүүгээ үн түргчих гээд хайрлж яваарай. Хайрлж яваарай. За за. За одоо бодно хайраа. Ой, за за за. За бос. Аа тэ. Яг үгүй тэр хоёр маань нэг учир зүгөө олж байгаа байлгүй те. Аа, Яана дараа нэг өдөр энэ хоёр чи хурмаа хийн. Тэг чи хоймрын ширээн дээр нэг араас нь гүгээд байсан залуу зарцтайгаа сууж явах үү те чи. За яах вэ тэ хайраа? Гайгүй байгаа. Залуу хүмүүс учраа олж ирээд би чамдаа хайртай шүү дээ. Хөө яхаа. Оо Цэвэрлэгээгээ хийлтэй чи. та ойлголоо. Та намайг бити ажилласаа хадаач тэ. Би халан шүү чамайг Та заяа. би чамаас гуйж Өчнөр зарцнаар олдсон шүү надад. Яана. Хөө яхаа баярлалаа л гэж хэлсэн. Би аяг тавгэр орно янзын цэвэрлэн штэ. Солиотой жүжиглсэн үү? За за болоо болоо. Гадуур салалт их байна л гэж хүмүүс ярих юм. Гэхдээ учрал тэрнээс их байгаа гэдэг чи дээр итгэлтэй байгаа зү. Тэгэлгүй яах вэ? Олон дүүнер маань сайхан аз жаргалтай сайхан амьдраасай. Тэгээд бас нэг юм үг байт юм билээ. Аз жаргалтай амьдралын нууц нь бие биендээ хайртай байх гэж. Тийм шүү. Бие биендээ хайртай байх. Хайр сэтгэлээс гадна бие биендээ итгэх итгэл. Хайр сэтгэл итгэлээр өндөр цамхаг босгоод олон залуучууд тэргээр чиг баримжаа авч сайхан амьдрах болтугай. Хоёулаа дүүнертэй үлгэр дуурайлтай амьдрнаа. Энд байгаа олон ах их нар нь үлгэр дуурайлтай амьдрах болтугай.